Нийслэлийн хэмжээнд орц гарцсан тодорхойгүй. Гал гарсан үед галантрах машин орох боломжгүй олон объект байдаг. Харин Чойжин ламын музей хувьд гал гарлаа гэхэд хаалга жижигтэй учраас галын машин орох боломжгүй. Тиймээс болзошгүй галын осол аварийн үед хэрхэн анхаарах шатны арга хэмжээ авах вэ гэдэг талаар Аврах ангийн бие бүрэлдэхүүний зүгээс ажилтан албан хаагчдаа анхаарах шатны мэдлэг олголоо. Мөн энэ үеэр угаарцсан хүнд үзүүлэх хэмнэлгийн тусламжийн талаар үзүүлэх сургалт болсон юм а. Түүхийн үнд дурсгалын зүйл байдаг учраас тэрийг нэн төрөнд аврын хамгаалах үйл ажиллагааг манай албан хаагч манай албаны зүгээс нэн төрөнд зохион байгуулдаг. Тэрнгүүрээ тэгээд энэ байгууллагын маань гол онцлог нь болохоор зөвхөн тэр түүхийн үнд дурсгал зүйлийг хадгалж хамгаалдаг байгуул учраас тэд нартаа өөрсдөө маш сайн хамгаалалт хийдэг нь давуу тал л та. Галын аюулгүй байдлыг хангах талаар иргэн аж ахуйн нэгж байгууллагууд бол хуулийн заагдсан эрх хэмжээнийхээ хүрээнд, үүргийнхээ хүрээнд энэ үүрэг хуулийн дагуу тэр эрх үүргээ маш сайн биелүүлдэг болсон. Музейд үзүүлэх сургалтыг зохион байгуулсан нь түүхийн үнэт үзмэр, нэн чухал ховор олдуурууд агуулагддагтай холбоотой юм а. Цаашлаад музейн барилга нь модоор хийгсэн учраас гал түмэр гарвал дээрх үнэт үзмөрүүд устдах магадлал өндөр байдаг. Тиймээс үзүүлэх сургалтыг 2011 онд тус музейд мөн зохион байгуулж ирсэн юм байна. Тухайн үед бол жишээ нь манай Чойжин ламын сүм үзэн төмөр хашаагаар одоо ингээд галын машин ирээд орох гэхэд бол багтахгүй байсан л да бүр ингээд маш их одоо зовлонтойгоор орж исэн. Тэгэж бид нар одоо жишээ нь аюул осал тохиолдоход одоо галын машин манай одоо бүс рүү орж ирж чадахгүй юм байна ч гэдэг юм уу тэрийг ойлгосон. А тэгээд бид нар түүнээс хойш одоо өөрсдийнхөө хашааг томруулад тийм ээ галын машин орж болохоор том зайтай болоод тэгээд одоо онцгой байдлын газрынхан маань ч гэсэндээ ирээд энэ сүм рүү ороход тэр нөгөө урт хоолойнууд нь одоо бас ийшээ ороход одоо ингэж дамжих юм байна. Энэ сүм рүү эхэлж арах юм байна гэдэг аль альтанд маань бол бас туршлага болоод байгаа. Энэ мэтчлэн нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа олон музей болоод бусад объектыг гал түмрийн аюул ослоос сэргийлэх шаардлагатай байна. Сонирхуулахад энэ музей нь анх 1904-с 8 оны хооронд байгуулагдсан байна. Улмаар 19-р зууны сүүлч 20-р зууны их үеийн Монголын түүх шашин соёл уран барилгын давтаг зөвшгүй үе соёлыг өөртөө агуулдаг юм а. Гал унтраах юм да. Яг нөгөө бид нар биеэр унтраад